За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Нийслэл анх удаага газрын нээлттэй дуудлага худалдааг олон нийтэд сурчлан таниулах замаар газрын дуудлага худалдаа хийдэг жишг рүү авах гэж байна. За миний одоо энэ зогсож байгаа байршил бол Сүхбаатар дүүргийн 8 дугаар орооны нутаг дэвсгэрт байрладаг. Одоо барилгаж 3150 м квадрат талбайг эх 7 хоногийн 21-нд эх 7 хоногт буюу 3 дахь өдөр эх 7 хоногийн 3 дахь өдөр буюу 5 дугаар сарын 21-ний өдөр 10 цагаас нээлттэй дуудлага худалдаагаар зарахаар ингээд төлөвлөж байна. За барилгачих талбайг үндсэндээ цэвэрлсэн. За одоо энэ бидний урд чанга уртлын хэсгээр дашчоолын хід харагдж байгаа. Ийш харуулъя. Дашчоолын хід. За энэ хажуу талд татврын ерхий газар тийм ээ. Татврын ерхий газар. Гайлын ерхий газар. Гайлын ерхий газар байрлаж байгаа. За энэ барилгачих талбай баруун талаар хоёр игнэ авцам явах газрыг энэ газрын дуудлага худалдааны нийт хэмжээнд оруулаагүй тусад нь гаргасан байгаа. За энэ талбай бол хуучин эмийн үйлдвэр нэртэйгээр байсан ийм талбай байгаа. Тэгээд энэ эмийн үйлдвэрийн барилгыг агталсан. За нийслэлийн өмчөд байсан энэ газрыг ингээд дуудлага худалдаагаар газрыг нь одоо оруулж байгаа гэдэг хэлье. За энэ талбай дээр бид нэр 12 давхраас дээш өндөртэй үйлчилгээтэй орон сууц офисын зориулалттай барилга барих боломжтойгоор барилгын А даалгаврыг гаргаж өгөхөөр бас төлөвлөсөн. За өөрөө ус дулаан хангамж, ариутгах татварга ийм техникийн нөхцлүүд нь шийдэгдсэн ийм одоо газар байгаа гэдгийг хэлье. За энэ хоошоогоо шууд их тойруу руугаа гарах замын төлөвлөлттэй. За ийшээгээ баруун урагшаага буюу 4-р дэлгүүр рүү гарах юм төлөвлөлттэй байгаа гэдгийг та бүхэнд хэлье. Тэгээд энэ дээр барилгын үйл ажиллагаа эрхэлдэг, барилгын салбарт бизнес эрхэлдэг иргэн аж ахуй нэгж байгууллагуудыг дуудлага худалдаанд та бүхнийг өргөнөөр оролцохыг урьж байна. Бид эх 7 хоногт бас тодорхой одоо газар объектыг олон нийтэд одоо дуудлага бас газар дээр нь очиж одоо лайвдаж олон нийтэд танилцуулна. Олон улсын жишгт газрын дуудлага худалдаа болон үйл хөдлөлийн дуудлага худалдааг олон нийтэд илүү их сурчлан таниулж иж тухайн газрын үнцийг өсдөг ийм объектийн үнцийг өсдөг ийм жишгийн дагуу нийслэл Улаанбаатар хот цаашид газрын дуудлага худалдаа бүрээ олон нийтэд илүү нээлттэй одоо сурчлан таниулах ийм чиглэлээр үйл ажиллагаа явуулж явах болно гэдэг хэлье. Бид нар өнгөрсөн цаг хугацаанд нийслэлийн алдагдсан олон өмчүүдийг одоо буцааж авчирсан, эдгээр авчирсан өмчүүд газруудыг бид нар тухай бүртэн олон нийтэд нээлттэй дуудлага худалдаагаар худалдаж байна гэдэг хэлье. Дахиад хэлье. Сүхбаатар дүүргийн 8 дугаар орооны нутаг дэвсгэрт барилгачих талбайд 3150 м одоо 12-оос дээш давхрын өндөр барих ийм газрын дуудлага худалдааг эх 3 дахь өдрийн 21-ний 5 дугаар сарын 21-ний өдрийн 10 цагаас дуудахаар болсон гэдгийг хэлье. Энэ газрыг дагалдаж архитектур төлөлтийн даалгавар техникийн нөхцлүүд нь бас шийдэгдсэн. Байршлын хувьд бидний урд харагдж байгаа одоо зүүн хүрээ хийдийн яг чанга хойдолд хажуу талдаа гайлын ерхий газартай. За баруун талдаа энэ бас нэг хуучны объектууд байгаа. За ингээд энэ зүүн урагшаага, баруун урагшаага 4-р дэлгүүрийн хажуугаар гарна. Хоошоогоо шууд одоо үндэсний бие намрын дээд сургуулийн хажуугаар гараад их тойрууга зам руу ордог ийм байршилтай газар. За энэ нийт харагдж байгаа газар дээр бид нар зөвхөн барилгачих хэсгийг дуудаж байгаа. Үлдсэн энэ баруун талын хэсгээр бол ийм хоёр урсгалтай зам зорчих хэсгийг дуудлага худалдаанд оруулааг байгаа гэдэг бас хэлье. Тэгээ энэ замтай холбоотой бүтээн байгуулалтыг бол нийслэл өөрөө бүтээн байгуулалтыг хийж өгнө гэдэг ийм төлөвлөгөөтэй гэдгийг та бүхэнд хэлье. Тэгээ шаардлагатай мэдээлэл бол нийслэлийн газрын албаны вебсайт болон нийслэлийн газрын албаны одоо харилцах утсаар та бүхэн холбогдож болно. Мэдээлэл авахыг хүсвэл ямар дугаарт хандах вүлээ? MLC-ийн гэдэг газрын биржийн цахим хаяг. Газрын биржийн цахим хаяг байгаа. Өөр утасны дугаар бас хэлье. За энэ дашрамд хэлэхэд бид нар бас эх 7 хоногт хуучнаар нарны тэтүн гэж ярддаг 3 давхар бие даасан объектыг олон нийтэд дуудах гэж байгаа гэдгээ бас танилцуулгыг эх 7 хоногт хийнэ. За мөн одоо хуучин уцаан гэж байсан газар бид
өнөөдөр жуушны гудамжийг шинээр барьж 70 зогсоолтой барьж байгаа. Түүнээс гадна хажууд нь баригдаж байгаа одоо объект дээр бид нар нийтээр нь одоо түрээсийн одоо сонгон шалгуултыг бас удахгүй зарлана. Энэ мэтлэнгээр бид нар нийслэл алдагдсан өмчүүдээ хэрхэн одоо төвлөрүүлж авч байгаа, буцааж яаж олон нийтэд хүртээмжтэй байдлаар худалдан борлуулах түрээслэх мэдээллүүдийг цаг алдалгүй өгч байна. За газрын дуудлага худалдааны утас 77 77 12 85 77 77 12 85 80 77 12 85 80 77 12 85 гэсэн ийм утасны дугааруудаас та бүхэн дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Тэгээ та бүхнийг манай нийслэлээс зохион байгуулж байгаа энэхүү газрын нээлттэй дуудлага худалдаанд эх 3 дахь өдрийн 10 цагаас оролцохыг өргөнөөр урьж байна. Баярлалаа.